Монголын орчид хэвлийн орны зураач Дүүрэн Эрдэнэтийн уран бүтээлийн үзэсгэлэн үзэж байна. За энэ үзэсгэлэн намар нэртэй уран бүтээлийн үзэсгэлэн байна. Уран бүтээл байгалийн болон сонгод уран зураг их хвчлэн одоо зурагдсан байна. Ер нь бол уран бүтээлийн үзэсгэлэнгийн чанар цансаа төрөл чанар их байна. Өсөдөвл орооны зурагс дүрийн эрдэнэтийн уран бүтээл. Энэ шинэ уран бүтээлийн үзэсгэлэн тав хүн үзэж байна. Ер нь бол сүүлийн үед байгалийн болон арьяас уран зургийг хэвчлэн одоо өөрөө уран бүтээл дээр маш их төлхөө хийж байгаа. Одоо арьяас уран зураг бол хоцрогдно гэж байхгүй. Аль ч нийгэмд, аль ч үед одоо уран зураг арьяас чиглэл бол давамгайлж явдаг. Үндсэн урлаг нь төрөл байгаа. За уран зураг хвчлэн одоо тосон бодог акрил зурагдаж байдаг. За энэ доотлын эсэд ихтлээд орхны хөрхрийн зургийг мэдээх үүдж байна. За хөдөө орон нутаг байгалийн баялаг байгалийн гоо үзэмж төгөлдөр янз бүрийн одоо урлагийн хэдтэй мөн одоо айн төгөл явж үзсэн газрынхаа одоо байгалийн сайхан байдлыг одоо үзүүлж харуулах зорилгоор одоо байгалийн уран зургийг одоо хэвчлэн зурдаг. Тэгэхээр сонгод уран зургийн хэвчлэн Итали улсын одоо сонгодог уран зургийн холбоотой 17-р зууны 16-р зууны уран бүтээлийг өөрийн уран бүтээл дээр хэвчлэн одоо тусган ашигладаг Итали, Франц, Польш, Орос, Англи улсад одоо маш олон одоо уран бүтээл төрөөж исэн хүн одоо Чехословак байна. Чехословак улсад одоо очиж Болгарын зураач нартай хамт утдтай үзлэн гаргаж байсан тийм одоо туршлагатай одоо уран зураач гэдгийг одоо Монгол улсын засгийн газар болон уран бүтээл сонирхдаг, уран зураг сонирхдаг, уран зураг хотдтон авдаг одоо хүмүүст ихэвчлэн сайн мэднэ. За уран зургийн өөрийнх нь үзэл бодол зураачийн өөрийнх нь төсөөлөл, орон зай, хэмнэл гэж хэлж болно.